Цэрэгт хамт явсан юм аа. Манай нэмэгч тэд Never meant to make your daughter cry. I apologize a trillion times. Сайн байцгаана уу? Сайн уу? Хай, за сайн уу? Юу вэ наа? Танд чи өнөөдөр аймар гоё чи. Энэ жил төгссөнтэй холбогдуулаад энэ тэнд янз бүрийн гоё бэлэгтэй гоё гоё юмнууд явагдаж байгаа. Үүнд Санжаа хоёр ч гэсэн нэгдээд BSB интернет онлайн дэлгүүртэй хамтраад бид хоёр дөрвийн дөрвөн хүнд хүссэн цахилгаан бараагаа авах тийм гоё боломж олгож байгаа. За тэгээд BSB-гээс зарласан нэг тийм азтай шалгарах уралдаан болвол Facebook дээр тавигдсан байгаа. Гэхдээ хоёулаа хамгийн гол нь ярихдаа ингэж штэ. Эхлээд ямар нэгэн байдлаар за би бэлэг өгөх гэж шүү. Та миний яриаг биелүүлэх юм бол гэж ерөөсөө ярихгүй. Ярилцаад бид хоёрын пранкийг дийлж гарах тийм тэсвэртэй хүн болвол энэ дөрвөн бэлгэний эзэн бол болох нэ. Дуу дуула. Өвлийн өгөө аав нэ. Байна уу, сайн байна уу, танд энэ өдрийн мэндийг хүргэе. FM 107.5-аас холбогдож байна. За. За та яг одоо FM сонсох боломжтой байгаа болов уу? Боломжгүй. За танд нэрээ хэлэхийг хүсээгүй нэгэн залуугаас дуучин Камертоны Болдын сүүлд гарсан дууг зориулсан байгаамаа. Отгоноо яриад байгаа юм. Аа тийм. За сайн уу? Ямар найз? Багынхан найз нөө. Багынхан найз. Цэрэгт хамт явсан юм аа. Манай найз эмэгтэй тэд яваагүй. Үгүй би тэр Отгоноог яриагүй байна. Тэгээд мөн танаас нэг дуу одоо өөрөөс нь сонсох эрхийг асуугаад өгөөрэй гэсэн, та ямар дуу сонсох вэ? За, Уукагийн нэг дуу надад сонсох. Та одоо яг хаана байгаа вэ? Ажил дээрээ. За тэгээ хоёр дахь даалгавар нь болохоор та ажил дээрээ байгаа газараа би өвлийн өвгөнд итгэж байна гээд чанга орилох даалгавар байгаа. За, одоо арилах юм уу? Тийм. Би өвлийн өвгөнд итгэж байна. Та гоё авьяасаа үзүүлээч. За. За нэг сайхан шүлэг уншиж. Олон хүмүүс таныг сонсож байгаа шүү. Яана. Болжмор болжмор хөөрхөндөө боов талхан дуртай. Өвөл болохоор даардаг да, өвсөн доогуур шургадаг да, жив жив дуугардаг да, жижигхэн хөөрхөн болжмор доо. За танд баяр хүргье. Яг үнэндээ SMS бол холбогдоогүй шүү. За. За Батцэцэгийн ингэсэн шүү. BNSB онлайн интернет онлайн дэлгүүрээс ийм азтан шалгаруулах юм явж байгаа байхгүй юу? Тэгээд үүнийх нь даалгаварт нь болохоор яг сая өөрөөр чинь хийлгэсэн гурван даалгаврыг хийлгэсэн үүнд гоё BSB-гээс хүссэн бараагаа сонгож авах эрхийг бэлэглэж байгаа байхгүй юу? За, алийг авах байлаа? Утсыг сонгочих. За тэгье. За ингээ утас чинийх болсон. Хүй. Аха, за баярлалаа. Аз жаргалын. Байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Энэ нөгөө машиныг чи ачих гээд юм. Юу гэнэ? Машиныг нь ачих гээд юм. Ямар машин бэ? Өөрийн чинь машин биш юм уу энэ? А? Хөөе. Машингүй юм уу? Намайг харин өвлийн өвгөн чам руу залга гээд би цасаа өгөх юм байна уу? Харин цасаа авгай ч юм уу? Зүгээр л нэг гоё чи нэг хүнд буян болж байна гэл нэг гоё шүлэг л уншиж өгч үү. Дүнгэж үү? Дууд болчих юм уу? Дүнгэж үү? Тий. За. За одоо нэг авьяасаа л үзүүлээд өгөөч тхүү. Дуу дуулах ч юм уу, шүлэг ч юм уу. Би гоё уран уурч үзүүлмээр байна. Энэ бэ? Өвлийн өвгөн аав нэ нөө. Юу юм бол хэн юм бол би харахгүй. Төмрөө үгүй харин дээр харин нэг танилцсан юм аа хоёлаа болно. За хэзээ уулзаарай. Би тэгээ тэр яах вэ? Нэг асуудал байна. Байна уу? Байна уу? Байна уу? Өө, сайн байна уу, эгчээ? Сайн байна уу? Өө, эгчээ. Та намайг сайн танихгүй байх уу? За. Би ч гэсэн таныг сайн танихгүй. За. Тэгээд би танаас нэг хоёр юм гуйчихъя. Та биелүүлээд өгчих үү? За. Гэрийн нэг жаврыг өргөтөл би өвлийн үгэнд итгэж байна гэх нэг гоё чарлаад үзүүлчих чадах уу? Дөнгөж сая нэг жоохон хүүхдээ арай жоохон шүү дээ. Тийм. Тэгвэл цонхоор ойрлож чадах уу? Ээж минь. Хичээдээ нэмэх үү. За. Жуучан байж нэг сандал дээр гараадах юм. За. Би өвлийн үгэнд итгэж байна. А чи дөнгөж саяхан гоё даалгавар гүйцэтгээд пранкин дээр амжилттай давж гараад тэгээ чамд би бэлэг өгөхөөр болчлоо. Хүүл нэр юм уу? Нээрээ нээрээ. За нэр юм уу тасгаан? <laughs> Нээрээ. За ингээд ESPC 74 CV тоос харагч өөрөх чинь болсон шүү за. Энэ орой кино үзэх үү? Минь. Тийм та. За, ямар кино үзэх юм? За би дальжина дараа. За би дальжинаагүй. Би яг дуугч таних гал юм да хэн билээ. Үгүй аа би юус тоглоогүй юм да. Та дүүдээ нэг гоё шүлэг уншаал өгчвөл тэгэл яг яагаад ингэж мэдрэлдээд байгаагаа танд хэлье заа юу. Нэр. Чи Мира юм уу? Яга юм уу? Яга нөө, яга. Тийм баха энэ ягыг сүүлдээ яг ягийг хоолоо. Яа баялаад мэдэрлээ да. Харин тийм ээ. Анаа та нэг ганц гоё шүлэг уншаад өгчлөө. Түүл дээ. Та нээрээ надтай ярьсандаа үнэн баярлаж байна нээрээ. Нээрээ. Би чинь баян штэ анаа аа. Нэг нь сайхан байж болно. Зөвхөн чи өөрийгөө татан шүү гэдгээ сана. Зөөл бүрийн гоё чимгэл чамд байхгүй зөв сайхан сэтгэл чинь бусдын хайрыг татах болно. Яа. Хамгийн сүүлийн даалгавар нь болохоор биш хоёр даалгавар байгаа дахиад. Та одоо аймар гоё байгаа байран дээр би өвлийн үгэнд итгэдэг гээд нэг гоё орилчихдгоо. Би өвлийн үгэнд итгэдэг. Анаа бүр чанга наа чи бүр сулдаатай байна аа. Хүүхэд унд. Аа за. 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 Ойлголоо ойлголоо. За анаа ингэнэ. Энэ болохоор BSB-гээс явж байгаа нэвтрүүлэг байхгүй юу? Миний хүү бэлэг авах юм уу авахгүй юм уу? Авъя. Авах юм уу? Авах юм. За. Тэгэхээр Facebook дээрээ би өвлийн үгэнд итгэдэг гэж бич. За. За яг одоо бичээрэй. Хөвгөө нь хараад ич. Бичсэн. За. За тийм биш үү. За одоо би өвлийн үгэнд итгэдэг гээд тэрүүгээр нэг орил. Би өвлийн үгэнд итгэдэг. Наа чи ерөөс ойрлохгүй. Чи битгий өвөөгөө гошгоруулаад байгаарай. Би өвлийн үгэнд итгэдэг. Аа. Оо зөө. Хааяа би нөгөө өвлийн үгэн биш болчхоод байгаа шүү. Бодолцоорой. Мам За маа муу наашраад болчих. Маа муу. Мам аавын чойрын шүү. Ингээд молигдуулж байгаа юм даа. Алин шүү. Би BSB-гээс ярьж байгаа юм аа. Юу тэнгис чи тэнгистэй гэж яриадсан юм уу? Манай нэг ажлын хүүхэд. Аа за гү. За би энэ BSB-гээс ярьж байгаа юм аа. Баярлалаа. За баярлалаа. Би ч гэсэндээ чамд бэлэг өгч байгаадаа баяртай шүү. За тэврэлтээ ямар гоё хүн таарч байна. Нэг тэнэг магараараа дуудах гэж гоё. Яа би ч гэсэн бас. За всё. За всё. Аймар гоё юм. Манай ялагчид бол аймар гоё хүмүүс шалгарсан. Нөгөө нэг сандал дээр гарч ярьдаг ундрал бол бүр аймар надад бол аймар гоёсан. Би ундралыг ингээд татсан. Би бол сүүл төрөх гэж байгаа хүнд агаар шившүүлэгч өгсөн аймар баяртай. Одоо бэлгийг нь очиж өгье тийм ээ. Окей. Хүлээж ав. Миний найз болохоор цасан охин болно. Би чи өвлийн тийм. За. Эй. За сайн байна уу? Өвгөн аав нэ. Цасхан байна. Ундраллагч мөн үү? Та намайг залгасан чинь ер нь яасан? Утсаар тоглож гин гэж утсан яасан? Ямар сэтгэл төрсөн? Тэгсэн байхаа. Би айгүй нойрмог энэ хүүхдүүдээ унтуулчхаад өөрөө ингээд зүүрмэглэж байсан байхгүй юу. За юу вэ нөгшөө мөгшөө хэн юм болоо гэл аймар ингэж авчаал. Ёстой гоё байна. Яг нөгөө одоо нэг 7 оны дараа төрөх гэж байгаа байхгүй юу? Тэгэнгүүтээ хүүхдүүдтэй хэрэгтэй бэлгээ ингээд хажичлаа. Аймар гоё. Бид хоёрын өнөөдрийн нөгөө нэг залгахад тань шиг ингэж аймар гоё бас хүлээж авсан хүн ховор байсан. Зарим хүмүүс нэтэхгүй бид хоёрыг загнаат те аймар олон. Оо, ёстой алуулсан штэ. Тэгээ хамгийн гоёор нь та хүлээж авсан болохоор ингээ өөрсдийнхөө биеэр ирж бэлгээ өгч байгаа. BSB-гийн хамт олондоо маш их баярлалаа гэж хэлмээр байна. Эхнэрийнхээ өмнөөс. За, BSB интернет дэлгүүр дээр ажлын амжилт хүсье. Үнэхээр гоё сюрприз ирж чадлаа. Баярлалаа. За би ингээд бэлэг авч өвлийн өвгөөс сасаа охин хоёроос ийм гоё бэлэг авсандаа нэрээ үнэхээр өөртөө итгэхгүй байна, ингээд сандраа салгалаа догдлоод байна. Ёстой нэрээ пал хийтэл яваал ороод ирлээ хаалга тогшоол. BSB интернет их дэлгүүрийн хамт олондоо маш их баярлалаа. Өвлийн өвөөдөө маш их баярлалаа. Тооз залгасан цасан охиндоо маш их баярлалаа.